Хай. Аа, тэнэг эхэлж вэ? Төрсөн өдөр миний, happy birthday to me. Минзүнэ Кокё. Бид өөрөө үсний найранд явж байна. Төрсөн өдрийн бэлэг авсан. Намайг сайн влог хийгээрэй гээд ийм авч өгсөн. Камертай олсон. Одоо дуу дүрсний өндөр чанартай бичих байх гэж бодож байна. Одоо бид хэд одоо найзынх руугаа орох гээд энд явчих. Одоо энэ минийхээ учрыг олох гээд хэсэг нэг жоохон янз янз болох ах өө тэгт. Гоё болох байлгүй дээ. Тэ банди. Чи ер нь энэ хувцастайгаа өнөөдөр жингээ явах юм те? Аа, за окей. За, эхэлсэн. Пацаанууд бэлэг unbox хийх. Хэднээс хойш таарсангүй вэ? Аймар бацаа аймар их. За, би энэ тамийн салбар. 6 сар болсон, нэр баг таараагүй. Нөгөө хэдийг, энэ хоёрыг яах вэ? Яа, юу юм бэ? Зөв. Урал урал энэ л та. Какумило. Ямар гоё бэлгнүүд вэ? Сав нь ямар гоё юм бэ? Харин тий. Энэ юу юм бэ? Мэдэхгүй. Хараа, онгойлгооч. Би онгойлгоч юм уу? Яа, яах гэдэг юм, би өөрөө онгойлгох гэхээ хажуугаар дараа гэх юм. Баян скотчоор оролддог хүн зүгээр скотчны үнэрийг сайн мэддэг л шүү дээ. Яа, ямар гоё. Аа, би ямар их усны савтай юм бэ? Одоо чамд хэрэгтэй шүү дээ. Чи байнга сольж байна. Наа чи юм жижигхэн болохоор амар байхгүй. Энд би сургууль дээр бас. Онгойлгож үзэх үү? Oh, nice. Үнэртэй. За, миний хүү бас unbox хийж байна. Тэ, ийм хөөрхөн ийм юм байна. Өнгөтэй юм байна. Чинийх pink өнгөтэй юм байна. Мэлэг юу юм бэ? Оо, лабубу шүү дээ. Оо. Минийх нэг гүнж байсан. Мэдэхгүй, гүнж юм шиг байна. Гүнж. Ангуу шал дээр задлаад тэгснээ буцаагаа бүгдийг хийгээ шинэ юм шиг хаачихсан. Scam бид нар. Scammer. За. Эмжрээ амакагада баярлаа. Сайн уу? Сайн уу? Өнжөө болж байна те? Гүнж болж байна те? Манай найзууд. Хараа. За, ямар болж байна харъя. Одоо би гэрээ хийх гэж байна. Энэ рүү орчих. Анхуушахыг харнаа. Анх эртнийхийг. Би энэнийхээ учрыг олох гэж. Мела бой хийж байна. Папа миний DJI учрыг олох гол. Оноо хатан Тойто агаа тэнд байна. Энд Анхууш байна. Одоо энэ 9 10 гэсэн бат. За, одоо энэ хоёр 9 10 гэсэн бат ингээд хийнэ гэсэн үг байхгүй юу? Тэгээ би энийг. Shiny мангар том болчих. Манай би болон манай найзуудын бүтээл жижиг өрөөний орон дээр очиж харилцаж. Йоо. За, 2 сарын дараа төрлөө. За, энэ ширээний эцэгтэй орж ирээ шууд зэрэг юу авдаг гэж.. Нөгөө болохоор аймар шуугаад байд юм байлээ. Аа. Таньдаг хүмүүсийнхээ влогийг үзэх гоё юм билээ шүү. Тэгээд гэртээ үлдсэн юм уу? Төрсөн өдөр найзуудтайгаа жоохон зун байна да, гадаа сууя гэсэн чинь манайс торт авчирсан байна. PM. Бид хоёр нэг өдөр төрсөн. 30 нас хүрж байгаа сэтгэл ямар вэ? Гоё юм уу? 30 нас гоё юм байна. Энэ жил эмэрж гинүү? Эмэрхгүй нөө. Энэ жил би аймар аз жаргалтай байх юм. Харин би ч гэсэн айгүй гайгүй шүү дээ. Гайгүй байна уу? Гайгүй. 30-аас илүү. 30 насаас санахгүй. Гэхдээ нэг аймар эмэрж яриаггүй. Гэхдээ энэ жил нэг л аймар аз жаргалтай байх юм. Тийм. Надад ч гэсэн нэг гоё тайван байгаа. Хүн хүний юм жижиг сажиг бүх юмд ингээ аймар баярлаад тах юм, зүгээр л юм өмнө тоодоггүй байсан бүх юмдаа баярлаад тах юм. Аа. Тийм байх тийм. Дажгүй юу? Дажгүй гоё байгаа. Эм ороод идэг байсан юм аа. Төрсөн өдөр. 7 сарынхан мэлхийн ордныхан л мэдэн дээ. Хоёлаа чи мэлхийн ордон тий. Тэ. Маа найзууд танилцацгаач. Энэ нэ. Би тэд чинь бас хамт аялал явж байсан шүү дээ. А тийм үү? А би чи холоо. Занжи чи холоо. Микки холбоогүй шүү дээ. За. Ямар ч туршлагагүй шүү дээ андаа. Юмжир байна. Чи тэр нөө зураг авах шиг камера. Hey байна. Чи эднийг машин хийж юм уу? Сувдаа байна. Наа цаа талдаа тавьчих. Аймар гоё харагддаг юм. Аймар гоё холоос юм. Вау. За, энэ хэсэг дээр одоо юу ярьж исэн бөө мэд манай найз Мики асуугаагүй юм шиг байна нөө. Зүгээр энэ дүрс нь аймар гоё харагдаад хасахгүй оруулчлаа. Тортоо л задалж явах шиг. Тэгээ сав агшаадаг чинь талын цагаан мөөг л сав агшаадаг. Ийм бор мөгзөг агшаахгүй шүү. Нааш бүх мөөг л байсан. Мөөг бол мөөг. Монголын өмсгөл цагаан цэнхэр өмсгөлөө өмсжээ. Аялал нэлээд шалгаруулах тэмцээнд нэг сонирхолтой зүйл байгаа нь дэлхийн чансааны 1 2 бичигдэж байгаа хоёр баг хоёулаа аваргын төлөө шалгарсан бол 3 4 бичигдэж байгаа хүрдэн төлөө тоглосон байгаа. Жавхлан ясны тоглолт болж байна. За, тэгэхээр одоо яг одоогоор дэлхийд хамгийн сайн байгаа хоёр баг тоглож байгаа. Дээрээс нь бараг хамгийн сүүлийн Европын аварга, хамгийн сүүлийн дэлхийн аварга хоёр баг хоорондоо тоглож байгаа бол стандарттай байна. Тийм бол 78 86 2022 онд гурав дэлхийн аварга гарсан юм улсууд байна. За, хоёр баг хоёулаа хэвийн аварга болоод дэлхийн аварга болж ирсэн Испанчууд 8 он.